Манай уу? Би нөгөө газараа ирчлээ. Аа, найзтайгаа юу? Зүгээрээ зүгээр хамаагүй штэ. Гурвуулаа тэгэл гоё бай. Ойрхон явж байгаа юм хаана вэ? Тэр мөн үү? За, юу яцгаан? Юу байна хамаа? Суугаач. Сайн сайхан удаан хүлээсэн үү? Аа? Гайгүй гайгүй. Алхас чи бүр аймар амт цангаж л энэ ундаанаас чи очих уу? Уул да уу. Аяга байгаа юм уу? Нэг удаагийн аяга авахаар мартчихжээ. Арай уучлаарай. Аа. Яа, бүр аймар ам ангарч. За, өөр сайн сайхан юу байна? Тайван дөө би ажиллаа гээл явж л байна. Хүш дээр та хэд яаж ирсэн бэ? Бензиний мөнгөгүй. Тэндээ тэг 3 ончоор явсан шүү дээ бидэд. Нээрээ энэ маа найзтай танилцсан ш нээрээ. Дээр ингэ дуугаа суугаад байсан шүү дээ. Одоо гой дотно танилцъя л даа. Аа за танилцъя за. Чи нөгөө тэр чатлаад байгаа сүхэн юм тий? Аа тий. Хойлоо таваг солиоцох. Найзаа яах гээд байгаа юм бэ? Зүгээр би яах ч хамаа зүгээр. Хамаа мань яах ч гоо. Битэлтэй. Зөв нэш. Яасан бэ? Гурвуулаа хамт Хамаа бэж би яах ч шүү дээ энэ чинь. Найз чи найзаагаа яах ч шүү дээ. Чи найзаагаа эхлээ хүндэлчих үү? За юу ярих юм? Одоо ингэ би яах ч шүү дээ. Хоёр ч одоо яагаад байгаа юм бэ? Миний ажил байхад ярьчихаа за. Миний найзыг гомдоовол ард нь асаалттай 10 танк шиг би гэж хүн бид шүү зөө аалз минь. А за ойлголоо. Боль. Дараа заа аалз мэт мөн ой. Яагаад байна? Дам тарж байгаас нааш Сүхбаатын талбай хүртэл би Ойлголоо ойлголоо. Аалз минь. Та найз яагаад байгаа юм бэ? Маа найзаа гээд айгүй шударга ингээ бодсон санаснаа хэлж байж ингэ тайвширдаг байхгүй юу? Би хөөе намайг таних уу мэдэх үү? Хамаа. Чи мэдэх үү хөөе? Хамаа болоо л доо. Хөөе. Хамаа Лиза гэж мэдэх үү? Угаасаа нөгөө Лиза Дженни гээд дамбар айгүй алдартай. Гэтэ тэр Blackpink охидуудтай андуураад байгаа аалзууд мэт зүгээр. Юу Blackpink яриад байна? Би өөр шүү. Монгол Лиза шүү зүгээр. Аа ойлголоо ойлголоо. Одоо тайвширлаа Лиза. Болоо доо угаасаа бид тэр чи үерхээгүй шүү дээ. Зүгээр чаталж байгаа ойлголоо. Тэхүү. Хамаа, Одоо гоё enjoy бай тэхүү. За за уучлаарай. Найзаа уучлаарай зөө би Ойлголоо ойлголоо. зодолдож танилцсан хэрэлдэж танилцсан хүмүүс сайн найзууд байдаг гэдэг шиг гоё найзууд болохыг хүсэж байна заяа. Найз нь зүгээр хар багасаа найзалсан нохой шиг ганц найзтай байхгүй юу? Тэгээд л өмөрж байгаа нь шүү заа миний найз. Аа. За за гурвуулаа гоё юм ярья. Найз гоё зургийг дараад өгч та тэхүү. Сүхээ чи чинь Сүхээ бид тэрийн зургийг дараад өгч тэхүү. За. Ийш ийш гоё юм шүү. Аа. Сүхээ 17 юм үү? <laughs> Манай дарга авч өгсөн юм уу? Өндөр гаргаараа. Өндөр гаргаараа өндөр гаргаараа Сүхээ. Биш намайг туранхай гаргана шүү. За гоё гарч ийн гоё гарч ийн. Дженни чи гоё гарч ийн шүү. Аймар өлсөөд байна. Харин тийм яах вэ? Өлсөөд байна, өлсөөд шүү хосуудаа, өлсөөд байна шүү. Харин тийм ээ. Чи болтой Лиза. Сүхээ маа найз өлсөөд байна гээд байна. Яах вэ? Харин яах вэ? Юу идэх вэ? Гоё гоймонд бол те. Тэг гадуур гоймондохоор аймар үнэтэй. Зөө гой гэр мэртэй ч юм уу хэдүүлээ ингээл өөрсдөө чанал идчихэл хям ям өндөг мөндөг хийгээл те. Гэхдээ сэр хийж л тансаглая л та. Аа. Тэгэл дээр нь тараг хийгээд хутгаад идэх. Сүү хийхээ бүр аймар гоё. Хөш манайд хоёр чандаг гоймон байгаа шүү дээ. Танай гэрт үү? Ямар хөөрхөн юм бэ? Ямар сэтгэлтэй юм бэ? Харин тийм. Хөш тэгвэл танайхаа явъя л да. Хааны? Хааны? Манайх гайгүй орбит ч дээ. Аа. Яг уу? Автобусны карта би яаж хаяцсан өнөөдөр. Тийш чинь 57 очдог лөө. 57-оос явхаар чинь дамжих юм байна. 3 дамжих юм шүү тийм ээ. За за. Ерөөсө гурвуулаа таксид. Тэгэх үү? Тэгвэл явах уу? Яадхий өнөөдөр ямар хамаатай те? Сүхээ аймар хөөрхөн юм байна чи. юм бэ? Тэгвэл хөлөөлүүдтэй таксид сууш шүү. Явъя явъя. Хөлөөлүүдтэй таксид сууш шүү Сүхээ. Тэнэг байгаа сте. Халж байна. Дженни гараа төлөвөө. Одоо яг халж эхэлж байна. Гоймонг лаглаалах идэв шүү цаа. Ус нь арай ихтсэн үү? Гайгүй зүгээр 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 зүгээр. Шөлөөр цадаж төлөөр баяжнаа гэж те. Сүхээ. Гоё лаглаалагч байгаа л идэх юм бол гоё болно доо наач. Яарахгүй зү хүлээж идэх үү аймар гоё өнөөдөр. Аа. Би найлар майлар ирэх чинь гэж бодог аймар бүр аймар халтаач чи. Зүгээр ээ зүгээр хамаагүй шүү дээ найзаа. Энэ гот тийм би яас. Хээгүн дээр өстө те Сүхээ. Ингээд цэвэрхэн бол талаар нь өмсч. Хүшээ. Энэ зун юу хийнэ одоо? Хэдүүлээ энэ зун нэр хуур мьюзик фестивал руу явъя л да. Аа. Хүчтүүд хуурлуу байвал та намаа. Тэгэхээр ерөнхийдөө анзаараад байхад бол айгүй гоё шоу болох юм шиг байлээ. 2 өдөр нөгөө Монгол шилтгэнд болно. Аа зохион байгуулалт сайтай. Тэгээд ерөнхийдөө ямар хүмүүс зориулсан бэ гэвэл одоо бүх л насны хүмүүс зориулсан. Гэр бүлээрээ ч очсон болно, найзуудаараа ч очсон болно. Тэгээ сайхан байгалийн сайхан тэгээ сайхан гоё гоё дуунууд сонсоод. Тэр үгүйсээ хэзээний л хуур штэ тий хуур гэхээр Тэгээд ерөнхийдөө манай захирал тэр нөгөө захирлуудтай уулзсан. Хэзээ ч тэгж нэг хэл аманд орж байгаагүй. Тэгээд 0 молын асуудал ийм байна, тийм байна гэсэн нэг асуудал гаргаж байгаагүй аягүй сайн зохион байгуулалттай гэсэн Хуур Music Festival. Монгол шилтгэн дээр бол ёстой айхтар гоё юм болох юм байна даа гэж би бодсон шүү дээ. Тэгээд ticket нь одоо бусад фестивалуудыг бол гайгүй за юу. Тэгээд хамгийн гол нь сон аппликейшнаар ямар ч хүүгүй, шимтгэлгүй 10 хувиас төлөх боломжтой юм билээ. Тэгэхээр гоё гоостой санхүүд хүртэл хэмнэлттэй. Одоо бараг ticket нь дуусчиж магадгүй шүү. Чи ticket ийг зохицуулах юм байгаа үстэй. Тэр box office CGM-ээс захиалж болох юм билээ. Чи бид нарыг дагуулж яваарай. Чамд майхан байгаа үстэй. Майхан за би зохицуулъя, зохицуулъя. Тэр майхан зайхан байхгүйсэн чи ямар хамаатай юм тэгэл. Тийм болно шүү дээ. Ямар хамаатай юм. Майхангүй ч гэсэн тэгэл онж шít ус нэвтэрдэггүй хувцас аваад явчих. Яа тийм тэгээ шөнөжингөө тэгэл үр цайтал хамт тэгэл хамттай явах хамаагүй шүү дээ. Хоёр найз нь бол хээгүй шүү дээ сүхээ. Би ч бас хээгүй дээ. Тэгээ хээгүй шүү дээ. Зүгээр 0 мойл юм уу саравчных нь нөмөрт нь орол модны дор унтаад өгч хамаа. Тэнэ. Гомин гоочд гурал ийх үү? Караоке л та. Хүч тэгэл та. Нэрээ караоке л да. Би гоё дуулдаг шин нэр хоёр. Тийм үү? Очоод гоё сайхан хурд харангийн сайхан дуунуудаа тэгээ дуулцгаая тий. Хүч тэгэл та. Гоймонгой чи төлөе тийм ээ.